нэгдүгээр асуудал байх юм аа. Энэ эдийн засгийн банк ороогоор яагаад оруулаад байгаа юм бэ? Нийт одоо энэ инженерийн шугам шүлжээтэй холбоотой асуудлууд, дэд хүчтэй холбоотой асуудлууд, үйлдвэрлэл үйлчилгээтэй холбоотой асуудлууд гэдэг эдийн засгийн банк ороогоор орж өгөн сандууд авсан бол зүгээр байх. Энд нэг хариулт өгье чи нэгдүгээр. За, хоёрдугаар нь нийслэл хот нь хотын аж ахуйн талаар дараах чиглэлийг хэрэгжүүлнэ гэдэг 8-3-р зүйлд заах байгаа юм байна. Энэ 8-3-5 дээр хот суурин газрыг дахин хөгжүүлэх үйл ажиллагаа гэсэн юм. Дахин хөгжүүлэх үйл ажиллагаа гэж бие боловч хувьдаа л мэдэхгүй юм байна. Яаж одоо хэлэхээр дахин хөгжүүлэх гэж энэ би бодохдоо бол дахин төлөвлөлт гэж хэлж байгаа болов уу гэж ойлгоод байна. Дахин төлөвлөлт. Нийс хотын дахин төлөвлөлт байх шүү. Энийг бас нэг хэрэгж хараарай. Хоёрдугаар хот суурин газрыг дахин хөгжүүлэх үйл ажиллагаа гэдэг нь хайчил. Нөгөө хот суурин газрынхаа төлөвлөлтийн асуудал чинь энэ дэс нь хайгдсан байх шүү. Улаанбаатар хотууд бол өөрөө өөрсдийнхөө одоо хот суурин газрынхаа өөрийнхөө нутаг дэвсгийн төлөвлөлтийн асуудлыг бол зайлшгүй хийх ёстой. Тийм болохоор төлөвлөлт гэдэг үг чинь энэ дотор хайгдсан байх шүү. 8-3-6 дээр нийслэлийн ард замын арчлалд засвар хямлт гэсэн бай. За, мөн адилхан нийслэл хотынхаа Улаанбаатар хотынхаа өнөөдөр төвчрэл ямар байгаа вэ? Тэгэхээр ард замынхаа төлөвлөлтийн асуудал бол ард замынхаа сүлжээтэй холбоотой асуудал бол ямар хэдэн хонд ямар ямар ард замууд байх юм ямар одоо том хэмжээний ард зам байх юм орон нутгийн хэмжээтэй ямар замууд байх юм хурдны замууд чи яаж холбогдсон гэж хэлсэн энэ нийслэлийн ард замтай холбоотой төлөвлөлтийн асуудал чинь бас хайгдсан байх шүү. Энийг бас эргэж хараараа гэж. За, 2-р 838 дээр бол бас засвар хийж орж ирсэн юм шиг байна. За, улс дулаан цахилгаан хангамж гэсэн байх. Тэсэгчлсэн инженерийн хангамж, улс дулаан цахилгаан хангамж гэсэн байх. Монгол улсын хэмжээнд эрчим хүчний нэгдсэн сүлжээ гэж би. Тэр үеийн Монгол улс олон улсын нэгдсэн хүчний нэгдсэн сүлжээнд хүртэл одоо орохоор төлөвлөсөн явж байгаа шүү дээ. Тийм болохоор энэ үүсэг чинь хасагдах нь зөв. За, Жаданбай Батэрд нэг шүү. Үлдсэн минут. За, тэгэхээр энэ 838 дээр бол засаж орж ирж байгаа юм шиг байна. Энэ нийслэлийн ус дулааны төвлөрсөн бус инженерийн хангамж гэж орж ирж байгаа шүү. Энэ чинь бол зүйтэй баха. Түүнээс одоо эрчим хүчний нэгдсэн сүлжээл бид нар очоод орсон. Тэр үеийн бол одоо олон улсын сүлжээ нэгдсэн сүлжээнд хүртэл орох талынхаа нэгэн том зүйл бид нар ярьж байхад энийг Улаанбаатар хот одоо ингээд тасалж явах юм зүг ус байсан юм а гэж. За, ямар ч байсан ингээд дулааны нийслэлийн ус дулааны төвлөрсөн бус гэдгээр нь орох зүйтэй баха. Инженерийн одоо цахилгаан гэдгээ бол хасааж явах юм зүйтэй. За, түрүүний миний хэлсэн хоёр асуудал байна. Энд дээр хариулт өгөөрэй. Нэгдүгээр нь хот суурингийн төлөвлөлтийн асуудал, хоёрдугаар нь ард замын төлөвлөлтийн асуудал чинь хайгдсан байх шүү. За, ажлын хэсгийн дарга Жамын Орлогийн Скватер. Тэ, манай Батэрдэн гишүүний тэр санал сайн анхааруулгыг хүлээж авч байна. Би ажлын хэсгийн ахлагчийн хувьд бол энэ найруулгын шинжтэй учраас бол их хурлын даргад бол энэ найруулгын маягаар ингээд авчиж болохоор юм байна. Зарчмын биш. Гэхдээ тэр оновч дахин хөгжүүлэх үйл ажиллагаа гэж би ч гэсэн бас уучлаарай. Тэгээд энийг бол таны хэлснээр дахин төлөвлөлт гэдэг энэ агуулгаар нь явъя. А, тэр нийслэлийн авц замын ачлал засвар хяналтын дээр харин төлөвлөлтийг найруулгын маягаар төлөвлөж оруулж болох уу гэдгийг нь бол бас ажлын хэсгийн хаалцуудтай зөвлөж байгаа дараа шийдэж болох байх гэж бодож байна. Тэгээд саналыг бол ер нь үдээ авчих. Хэд хэддүгээр санал үлээ тэн дээр нь хойд нь Жамын Орлогийн Скватер улсын хөлөг 8-3-5, 8-3-6.